Улаанбаатар төмөр замын төв эмнэлэг. Бид Монгол Оросын Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн харьяа Улаанбаатар төмөр замын төв эмнэлгийнхэн байна. Манайх эрүүл мэндийн чиглэлээр мэргэжлийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөл, эрүүл мэндийн тусламж үйлчилгээний технологи, чанарын шаардлага хангаж магадлан итгэмжлэгдсэн төдийгүй Монгол Улсын стандарт нэгдсэн эмнэлгийн бүтэц үйл ажиллагаа MNS 5095 2013-ыг мөрдөн ажилладаг мэргэжлийн байгууллага билээ. Манай эмнэлэг 1951 онд энэ суурин дээрээ байгуулагдаж өдрөөс өдөрт хөгжил дэвшлийн түүхэн хуудасаа зузаатгасаар байна. Өдгөө бид 386 эмч ажиллагсадтай. Үүний 60% нь эрдмийн зэрэг цолтой мэргэшсэн мэргэжилтнүүд билээ. Бид нийслэл хотдоо поликлиникт эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхээс гадна Сүхбаатар өртөөнөөс замын үүд өртөө хүртэлх 1800 км урт төмөр зам дагуу байрлах 17 их бага эмчийн салбаруудаараа төмөр замчид болон ард иргэддээ хүрч үйлчилдэг. Бид гадаад харилцаа, хамтын ажиллагаагаа олон шатлалд амжилттай хөгжүүлж ирсэн. Тухайлбал, Оросын Холбооны Улсын Дорнод Сибирийн болон Новосибирскийн төмөр замын эмнэлгүүд, Япон улсын Токушимагийн их сургууль, Сувилахуйн боловсролын Секом корпорац, Монгол Японы соёлын элч Каваучи Широ, бүгд найрамдах Хятад Ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны Хөх хотын хавдрын төв эмнэлэг, Хараат 1 2 эмнэлэг, бүгд найрамдах Солонгос улсын Вонгваны их сургууль, Иксан хотын уламжлалтын, Жонжу хотын уламжлалтын эмнэлгүүд, Сөүл хотын клиникийн нэгдсэн лаборатори, Сэжон хотын эмнэлэг, Жалабугдү аймгийн захиргаа, Франц улсын Action Mongolia хүмүүнлэгийн байгууллагуудтай хамтран ажиллаж ихийг суралцаж байна. Бид 2011 оноос цахим эмнэлэг хөтөлбөр хэрэгжүүлэн төмөр замын ажилчдыг цахим картжуулан эмнэлгийн дотоод сүлжээ байгуулж эмнэлгийн тусгай зориултын програм хангамжийг нэвтрүүлсэн бол 2015 оноос дотоод сүлжээнд суурилсан алсын зайны оношилгоо, эмчилгээний телемедицины аргыг амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Үүний үр дүнд алслагдмал орчинд ч эмнэлгийн тусламж үйлчилгээг хүргэсээр байна. Поликлиникийн тусламж үйлчилгээ нь нүд, чих, хамар хоолой, мэс засал, мэдрэл, зүрх судас, дотоод шүүрэл, халдварт, арьс, доох, бэлгийн замын халдварт өвчин, нөхөн үржих эмэгтэйчүүд, гэмтэл согог, хавдар, хүүхэд, шүд зэрэг нарийн мэргэжлийн кабинетуудад үйл ажиллагаагаа явуулж жилдээ 240 гаруй мянган үзлэг шинжилгээг хийж байна. Бид дэлхийн анагаах ухааны ололт, техник технологийн дэвшлийг ашиглан нотолгоон дээр суурилсан эрсдэлгүй эрүүл мэндийн чанартай цогц үйлчилгээг үзүүлэх зорилгодоо хүрч орчин үеийн компьютер томографийн GE Lightspeed, дуран оношилгооны Pentax, рентген оношилгооны Hitachi, чанд авиа оношилгооны Medison, зүрхний эхо Siemens, сонсголын бичлэгийн Interacoustics фирмийн аппарат тоног төхөөрөмжийг үйл ажиллагаандаа ашиглаж байна. Манай лабораторийн тасаг нь клиникийн гематолог, биохим, бактериолог, шээс, анатомийн патолог, иммунологийн чиглэлээр шинжилгээг Японы Sysmex корпорацийн гематологийн бүрэн автомат анализатор XN550 болон биохимийн бүрэн автомат анализатор XN6010, Америк Нэгдсэн Улсын ChromeMate компани иммунологийн анализатор ELISA Reader StatFax 4300, бүгд найрамдах Хятад Ард улсын хагас автомат коагулограммын анализатор болон шээсний туузан оношлуур уншигч анализатор ашиглан хийж байна. Үйл оношийн суурин болон зөөврийн дижитал рентген, 64 зүслэгтэй компьютер томограф, 3D, 4D суурин эхо, ургийн 3, 4D, үтрээний болон бамбайн датчикуудтай, зүрхний эхо, зүрхний цахилгаан бичлэг, ходоод, бүдүүн гэдэсний уян дуран, тархины цахилгаан бичлэг, доплерограф, нүдний эхо, периметр, нүдний дуран, сонсголын бичлэг аудиограмм, маммограф, колпоскопийн үзлэг оношилгоог хийж байна. Манай өдрийн эмчилгээ нь. Ажлын шаардлагаас болон хэвтэн эмчлүүлэх боломжгүй эмчийн зөвлөсний дагуу өдрийн эмчилгээ, сувилахуйн тусламж авах шаардлагатай төмөр замчид болон үйлчлүүлэгчдэд стандартын дагуу 5 тухтай орчинг бүрдүүлсэн 30 ор бүхий өдрийн эмчилгээг чирэгдэлгүй хөнгөн шуурхай үзүүлдэг. Хэвтүүлэн эмчлүүлэх тасаг дотор мэдрэл, мэс засал, нүд, чих хамар хоолой, эмэгтэйчүүд, хүүхэд, хүүхдийн эрчимт эмчилгээ, эрчимт эмчилгээ мэдээгүйжүүлэлт, яаралтай тусламж хүлээн авах, ахмадын уламжлалт эмчилгээ зэрэг нийт 240 ор бүхий тасгуудад жилдээ 10,000 гаруй өвчтөнийг хэвтүүлэн эмчилж байна. Мэс заслын тасагт хэвлийн, урологийн, дурангийн болон бусад хагалгааг амжилттай хийдэг. Бид 2017 оноос гемодиализийн 5 ор бүхий дотрын тасгийг нээн ажиллуулж жилдээ 1200 удаагийн гемодиализ эмчилгээ хийх хүчин чадалтайгаар тусламж үйлчилгээ үзүүлж байна. Манай сэргээн засах эмчилгээ нь цахилгаан гүйдэл, цахилгаан соронзон орны, гэрлэн, дулааны, утлага, татлага, механик эмчилгээ, уламжлалт эмчилгээ, зүү төөнүүр, эллэг засал зэрэг 31 нэр төрлийн эмчилгээ үйлчилгээ үзүүлж байна. Энэ жил эмийн бус сэргээн засах эмчилгээ болон Монголын уламжлалт анагаах ухааны эмчилгээний тусламж үйлчилгээг өргөжүүлэн нэр төрлийг олшруулан ажиллах зорилго тавин үйлчлүүлэгчид нэг дороос тусламж үйлчилгээг авахаар зохион байгууллаа. Манай Улаанбаатар төмөр замын нэг онцлог нь жил бүр ажилчдаа эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэгт 100% хамруулан тэднийхээ эрүүл мэндийг дээдэлсэн бодлого баримтлан ажилладаг Монгол улсын хэмжээнд хүнээ дээдэлсэн нийгмийн хариуцлага ухамсарсан томоохон байгууллагуудын нэг юм аа. Иймд манай поликлиникийн хамт олон энэ ажлыг чанартай зохион байгуулж явуулах, үзлэгээс илэрсэн өвчлөлийг бүртгэн дүн шинжилгээ хийж, цаашид төмөр замчдынхаа эрүүл мэндийг сахин хамгаалахад хяналт тавин ажилладаг билээ. Шугам замын эмнэлгийн тусламж үйлчилгээ. Мандал, Багахангай, Зүүнхараа, Дархан, Чойр, Сайншанд, Салхид, Баянтүмэн, замын үүдэд их эмчийн Эрдэнэт, Чулуун завод, Бор өндөр, Айраг, Булагтай, Майнт, Зүүн Баян, Улаан уулын бага эмчийн салбаруудаар төмөр зам дагуух ажилчиддаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж байна. Бидний эрхэм зорилго нийгмийн эрүүл мэнд, эмнэлгийн тусламж үйлчилгээг жигд, чанартай, тэгш хүртээмжтэй хүргэж Монгол улсын эрүүл мэндийн салбарт тэргүүлэгч, дэлхийн жишигт нийцсэн эмнэлэг болох эрхэм зорилготой. Үүний тулд бид 400 ортой шинэ цогцолбор эмнэлэг барьж ашиглалтанд оруулах, хөдөлгөөнт эмнэлэг буюу явуулын амбулатори байгуулах, эмнэл зүйн ур чадварыг хөгжүүлэх төвийг байгуулах, эмч мэргэжилтнүүдээ улам чадваржуулах зэрэг шат дараатай ажлуудыг хийхээр төлөвлөн энэ зорилгынхоо төлөө алхам алхмаар тууштай зүтгэж яваа мэргэжлийн хамт олон билээ. Өргөсөн тангараг тан үнэнч, эзэмшсэн мэргэжилдээ мэрэгшсэн анагаах ухааны салбарын түүчээлэгчид нь байж ард олныхоо төмөр замчдынхаа эрүүл энхийн манаанд бат найдвартай зогсох бид Улаанбаатар төмөр замын төв эмнэлгийнхэн.